За, би 1983 оны Должинсүрэн багштай мал эмнэлгийн 3 Б ангийн төгсөгч Чимэддорж Батцэх байна. Би 1978 78 онд 8 дугаар анги төгсөөд Гоолтай мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийг онц төгсөөд энэ хөдөө аж ахуйн техникумд дэвшин суралцсан. 83 он. Тэгээ 83 онд онц төгсөө хөдөө аж ахуйн дээд сургуульд амжилттай суралцаад төгсөж ирсэн. Миний амьдралын гараа эндээс эхэлсэн. Тэгээ одоо энд байгаа миний ангийн багш Должинсүрэн багш, Сэрнэ багш, миний багш нар байна. Үе үеийн багш нар, ахмадууд, одоо шинээр ажиллаж байгаа энэ эрдэмтэн Баярмаа захиралтай энэ коллежийнхаа хамт олон бүх төгсөгчид, бүх улсуудтай би одоо энэ ойн арга хэмжээний маш их сэтгэл хангалуун байна. Ноднин манай ангийн 40 жилийн болоо бид нар яг энэ тайзан дээр ирж байсан. Тэр мөч айгүй тодхон байна. Баярлалаа. За, өнөөдөр энэ сайхан 80 жилийнхаа хийж байгаа төрлөх сургуульд зочлон ирсэндээ талархаж байна. Би 40 жилийн ой, 50 жил, 60 жилийн ойгоор нь багш байсан бол өнөөдөр би зочин ирсэндээ маш их баяртай байна. Би сая өөрийнхөө орос хэлний кабинетэнд ороод хичээлээ заагаад өнөөдрийнхөө он сарыг тавиад хүүхдүүдтэйгээ хичээлээ хийчээд гарч ирлээ. Ингээд энд хүрэлцэн ирсэн бүх зочид төлөөлөгчтэй энэ сайхан нутгийн ард түмэндээ би энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлж бүх хүн амар амгалан тайван сайхан байх болтугай гэсэн ерөөлийг өргөе. За, би энэ сургуульд 1973-аас 76 онд оюутан байгаад сургуулийнхаа 30 жилийн ойд анх оюутнаараа оролцож байсан. За, тэгээ 1984 онд хөдөө аж ахуйн дээд сургуулийг төгсөөд энэ тус сургуульд багшаар суралцаад 1914 он хүртэл малын эмнэлгийн багш, тэнхимийн эрхлэгч, энэ удирдах ажил хийж байгаад 14 онд гавьяаныхаа амралтанд гараад суусан. За, тэгээд миний үе үеийн төгсөгчид одоо 2000 гаруй төгсөгчид маань баруун таван аймагт одоо удирдах ажилтнаас авахуулаад ерөөсөө өөрийнхөө мэргэжлээр олон жил сайхан ажиллацгааж байна. Тэгэхээр энэ олон төгсөгчид миний сайхан багш нар энэ хүмүүстэй ачаар би өдий зэрэгтэй явж байгаа маш их бахархалтай байдгийг. За, миний намайг одоо сургаж хүмүүжүүлсэн олон сайхан багш нарыгаа дурсмаар санагддаг. За, тэр багш нар маань багш Сайнбилэг, Чалхаажуу, Цэвэлмаа, Аварзад, за тэгээд Тоодоо, Сэрнэ, Амгалан гээд энэ сайхан багш нарын тэр их сайхан хүч хөдөлмөр, тэр их нүр их хөдөлмөрийн ачаар би өдий зэрэгтэй явж байгаадаа бахархаж тэр бүхнээрээ бахархаж байна. За, тэгээд одоо энэ сургуульд би Улаанбаатар хотоос хүрэлцэн ирж сургуулийнхаа 80 жилийн ойд оролцож байгаа. За, тэгээд 80 жилийнхаа ой буюу энэ сургуулийн одоо үе үеийн төгсөгчид, за үе үеийн хамт ажиллаж исэн олон сайхан багш нартаа 80 жилийн баярын мэнд хүргэе. За, сургуульд одоо ажиллаж байгаа багш ажилчид, оюутан суралцагчдад сурлага хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн ерөөе.